За баярлалаа. Эхлээг хуульцсан байнгаар өндөр бас нэлээ ярьсан, төсвийн байнгаар өндөр бид ярьсан. За нэг гэндэч би гондош вэ гэсэн биелэлтэд байгаа л да. Энэ биелэлтүүдийн хувийг одоо яаж хүн тавьсан юм бэ? Би хараад байхад бол нэг 50%-аас доош ажил нь бол ажил болохгүй, амьлахгүй юм шиг байна. За 50%-аас дээш явж байгаа ажил нь бол нэг ажил болоод явхаар нэг ийм харагддаг. Нэг ийм асуулт байгаа. Хоёрдугаар энэ мал аж ахуйн салбартаа холбоотой 2-3 том хуулийн төсөл явж байгаа. Ажлын хэсгүүд бол нэлээд сайн ажиллаж байна. Монгол улсын эдийн засгийн суур хууль болсон энэ мал аж ахуйн салбарыг хөгжүүлэхэд ер нь цаашдаа энэ хуультай холбогдуулж санхүүжилт төсөв орон тоотой холбоотой ер нь ямар чиглэл барьж байна гэдгийг бас асууя. За гуравдугаар нь хариулахгүй байж болно гэж нэг асуулт байгаа юм аа. Хариулахгүй байж болно л доо. Энэ Эрдэнбүрийн шижигтийн усан цахилгаан станцыг 2016 оны үндсэн чиглэлээр 10% гээд авчихсан байна. За бодвол нэг 200 гаруй сая долларын өртөгтэй тээзүү хийгдэж байгаа усан цахилгаан станцын төсөл 20 гаруй сая доллар энэ мөнгийг юунд зарцуулчих вэ? Ийм асуудал байна. 2018 оны Монгол улсын үндсэн чиглэлд бас 10% гээд тавьчихсан байна лээ. Энэ усан цахилгаан станцыг барих юм бол баруун аймгуудын эрчим хүчээр хангах гол зам нь энэ Монгол улсын одоо хөгжилд нэлээд том төлөвс болохоор станц байгаа юм аа. Тэгээд сайдуд нэрээс юм хэлж өгдөг. Саяхан тэр энтхийн зээлээр 1 тэрбум доллар авах зээлийг зарцуулах тэр зүйл дээр Эгийн голын усан цахилгаан станцыг 700 сая доллараар барина гэд ороод ирчихсэн. За би зүгээр Эгийн голын усан цахилгаан станцтай барьцж байгаа юм биш. Ихдээ гадаад орчиндөө маргаантай байгаа ажлаа санаар явуулах юм уу? Дотоод орчиндөө одоо маргаангүй байгаа эдийн засагт ашигтай ийм ажлаа явуулах юм уу? Гэс нэг ийм асуултууд байна. Баярлалаа. Мөнхөд цаад хариулъя. Байдгүй. Та байх юм байна. За 50 болон 50-аас дээш доош одоо биелэлтэй гүйцэтгэлтэй салбарын ажлууд гэж батнасан гişүү ярьж байгаа шиг байна. Ер нь яг энийг Засгийн газар дээр одоо энэ салбаруудын ажил энэ 2016 оны үндсэн чиглэл хэдэн хувийн ямар биелэлтэй байна вэ гэдгийг бол бид тооцсон. За аудитын ерөнхий газар бол бас нэг аргачлалаар тооцсон. Манай хоёрын энэ аргачлал бол ерөнхийдөө бол ойролцоо байгаа. За Хүрэл Баатар дарга шаардлагатай бол бас нэмэлт тайлбар хийж болно. За ер нь бол зүгээр одоо ёстой нэг нэг үг хэлэхэд гэдэг шиг энэ 2016 оны нийгмийн эдийн засгийн одоо 2016 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийг бол 2015 онд баталсан. 15 оны хавар. Тэгэхээр зарим нь бол үнэнхээр мөрөөдлийн жагсаалт маягийн юмыг бол хийцсэн билээ. Хийцсэн билээ. Ямар ч салбар хоорондын уялдаа байхгүй, салбар хооронд нь уялдаж хийхээр боломжгүй ийм ажлуудыг бол заримыг нь бол ингээд суулгаад явцсан уу гэвэл бас тийм тал бий үү гэж байгаа. Тийм учраас бол зарим салбарууд нь бүр нөгөө үнэхээр тэр чин мөрөөдлийн жагсаалт маягийн хийх боломжгүй юмнууд жагсаасан учраас тэр чин гүйцэтгэл нь мэдээж тэгэл гарна шин. Тиймэрхүү зүйлүүд бол батласан гэшүүн бас бол байж байгаа гэдгийг бол танд хэлье. Тэгээд тэр станцтай холбоотой асуудлыг манай эрчим хүчний хариулчих баха. За станцын асуудлыг хариулах. Нэгдүгээр энэ дэр. Батнасан гүшүүний асуултанд хариулъя. Эрдэнүрний цахилгаан станц дээр тийм өндөр дүнттэй зардал гараагүй байгаа. Төсвийн нэг төслийн нэгж байгуулаад өнгөрсөн хугацаанд уг төслийг хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа. Төслийн нэгжийн урсгал зардлын хэмжээнд зарцуулт гарсан байгаа. Зүгээр хувийн компаниуд бол өөрсдөө санаачлаад тэнцүү хийгээд явж байгаа тийм асуудлууд бол байгаа. Батмур гүш. А? Тодруулах юм уу? За батнасан гүш 1 минут. За мөрөөдлийн жагсаалтыг бол мэдж байгаа. Гэхдээ Эрдэнбүрийн усан цахилгаан станцыг л би голж асуувал байгаа юм л. Энэ бол мөрөөдлийн жагсаалт биш. Яагаад гэхээр 10% гүйцэлтэй байнгээ тавьчихсан байгаа байхгүй юу? Монгол улсын ерөнхий сайд баруун аймгуудад ажиллахдаа 5 том ажлыг бид хийхээр боллоо гэсэн. Хамгийн эхнийх нь ажил Эрдэнбүрийн шижигтийн усан цахилгаан станцын ажлыг эхлүүлнэ гэсэн. Одоо бид очиод юу гэж хэлэх юм бэ? Ерөнхий сайд хамгийн эхэнд нь одоо энэ ажлыг хийнэ гэж хэлчихэд
одоо 10% биелэлттэй байна. Нэг 20 сая гаруй сая доллар зарцуулсан юм шиг байна гэж хэлээд явах уу? Цаашдаа энэ ажил хөдлөх юм байна гэдээ явах уу? Энэ дээр хэрэг эрхлэх газрын дараа та нэг хариулт өгөөч. Яагаад гэхээр нэг амлдаг амлчаа биелүүлэх болохоор ч одоо яах юм? Надад талаа биелүүлэх боломж байна. Би одоо хаанаас яугаа яах вэ? Засгийн газар дээр ажиллах ёстой. Нэг ерөнхий сайд хэвлэл мэдээллийн хэрэгслээр өөр ирээд л энэ асуудлыг одоо нэгдүгээр энэ дэр Батнасан гишүүн энэ 10% биелэлтгээд оролцсон нь болохоор Солонгос болон энэ Япон улсын хувийн хөгжлийн компаниуд тэзүү хийцсэн байна. Боловсруулчихсан байна. Тэгэхээр энэний бид нар бол тэзүү хийсэн гэж үзээд 10% гүйцэтгэлтэй гэж явж байгаа. А одоо бол ямар байдлаар явж байгаа нөхөр 2015 онд бол консорциум зүйл жагсаалтанд оруулаад консорциор сонгон шалгаруулахаар зарс тендер шалгаруулсан боловч одоо энэ шаардлага хангасан материал ирээгүй. Тэгэхээр одоо эрчим хүчний явнаас тухайн төсөл дээр дахин одоо санхүүжилтийн гүйцэтгэл болж төтгөр гардуулах нөхцлөөр явуулъя гэсэн ийм баримт үзлээр энэ талаар л ажиллаа явуулж байгаа. За. Гэхдээ тэгэхээр мэрэгжлийн яам нь хариуллаа тэгэхээр яах вэ? Хэрэглэх газар нь өөр юм хариулах юм байна.